Үзэгчдээ нэрэ мэндийг хүргэе. Үзэгч та бүхэн сайхан амарцгааж байна. Манай мэдээллийн хөтөлбөр эхлэж байна. Анхаарлаа хандуулна уу. Эхний мэдээг танилцуулъя. За хүүхэд ямар хүмүүжлэлтэй байх нь эцэг эхтэй холбоотой. За гэтэл эцэг эхчүүд сургууль багш нарт нь даатгаад орхитгоо. За тэрч бүхий л хүүхдүүдтэйгээ халуун яриа өрнүүлж тэднийг сонсдоггүй гэдгийг хүүхдүүд хэлж байгаамаа. За үндэсний лаборатори Эрдмийн талаа цогцлбор сургуулиас за эцэг эхчүүдэд хүүхэд хүмүүжүүлэх эерэг хандлагын талаар сургалт зохион байгууллаа. За сургалтанд хамрагдаж байгаа эцэг эхчүүд энэ сургалтаас хүүхэд хүмүүжүүлэх талаар чухал хэрэгтэй мэдээлэл авсан гэдгийг хэлж байна. Манай аймаг 2019 оныг хүүхэд хамгаалал өрхийн хөгжлийг дэмжих жил болгон зарласан. За нэрлсэн жилийн хүрээнд Эрдмийн далаа цогцлбор сургууль олон ажил хийж хэрэгжүүлэхээр төлөвлөн ажиллаж байна. За үүний нэг гол ажил нь энэ сургалт юм а. Сургалтанд сургуулийн 50 ангийн 100 гаруй эцэг эхчүүд хамрагдаж байна. Хүүхэд хүмүүжүүлэх өөрсдөө уламжлалт аргууд дээр тавигдж байгаа хүүхд хамгааллын чиглэлээр хүүхд өсгөх, хүмүүжүүлэх, хүүхдтэй харьцахтай баримтлах шинэлэг энэ эерэг хандлага, эерэг аргуудыг өөртөө бий болгох. Үүгээрээ дамжуулаад хүүхдийнхаа хүмүүжилд, хүүхдийнхаа өсөж торинж байгаа энэ насны онцлог тохирсон онцлогуудыг өөрсдөө сайн таньж мэдэх, хүүхдтэйгээ илүү ойр байх энэ чадварыг хөгжүүлэх, за эргүүлээд энэ гэр бүлийн өөрсдийнхөө соёл болж бий болгох, өөрийн гэр бүлийн үнэт зүйл бий болгох ийм зорилготойгоор энэ үйл ажиллагаа маань зохион байгуулагдаж байна. Нийт эцэгчүүд маань бол өөрсдөө яг ангийнхаа эцэгчүүдийн өмнө бас тодорхой үүрэг хүлээсэн, тодорхой хариуцлагатай хүмүүс оролцож байгаа учраас эргүүлээд энэ маань бас цаашаа түгэнд дэлгэрхэд бас их боломжтой гэж бид нар бас үр дүнгийг харж байна. Хүүхэд хүмүүжүүлэх эерэг арга сургалтыг өмнө нь сургуулийнхаа бүх багш ажилчдад зохион байгуулсан байна. Харин энэ удаа анги бүрээс төлөөлөл, за мөн анги удирдсан багш нартайгаа хамрагдаж байна. Сургалтанд хамрагдаж байгаа эцэг эхчүүд сургалтаас авсан хүүхэд хүмүүжүүлэх арга туршлагыг бүх ангидаа зохион байгуулах юм байна. За хүүхэд ямар хүмүүжлэлтэй байх нь эцэг эхээс бүрэн хамаарна. Гэтэл эцэг эхчүүд хүүхдээ хүмүүжүүлэх тал дээр байнга алдаа гаргадаг. Мөн хүүхдээ сонсдоггүй нь хамгийн том алдаа байдаг гэд хүүхэд хүмүүжүүлэх талаар олон аргад суралцаж байгаагаа хэлж байна. Хүүхдээ хүмүүжүүлэх аргад бол их эцгийн оролцоо бол маш их чухал. Их эцэг бол ер нь үр хүүхдийнхаа толин байдаг гэж бол бид үздэг тий. Их эцэг ямар хүмүүжлэлтэй байна. Тэр биднийг бол дагаж тэр бидний хүүхд бол яг их эцгийнхаа тэр сургуулийн орчин бас ямар хүмүүжлэлтэй нь тий. Сургууль багш, сургууль хүмүүжүүлэгч яаж хүмүүжилж байна. Тэр бүхнийг дагаж бидний хүүхд бол ингэ суралцаж амьдарч байдаг. Өнөөдөр бол бид нэр энэ сургалтын сууснараа бас маш их олон зүйлийг ойлгож байна. Бид нар ерөөсөө хүүхдээ их сонсохдоо айгүйх цаг завыг ерөөсөө их зарцуулдаг юм байна. Хүүхдээ юм ярьж байхдаа заа гэл ингээд өөр юмд анхаарлаа айгүйх төвлөрүүлж яадаг. Сургалтын сууснараа бол бид нар үр хүүхдүүдэд маш их цаг завыг их зарцуулах ёстой юм байна. Хүүхдтэйгээ бол нэг өдрийг гэр бүлэрээ өнгөрүүлэх тийм орчныг гэр бүлдээ бүрдүүлж ажиллах ёстой юм байна гэдэг их олон зүйлийг бол суралцаж байна. Энд бол эцэг эхүүд манаас үнэхээр өргөөрөд хамрагдж байна. За миний 3 хүүхдийн дэдэг би бол бас амьдрал дээр бас хүүхдүүдийнхээ үгийг сонсдгоо. Тэд нартайгаа тусалж найз нөхдийн хүрээнд тийм нөхөр шиг хоорондоо тийм илдэг харилцаа үүсгэж чаддаг л да. Өнөөдөр энэ дэрснэр бас хүүхдүүдээ бол яг эхнээс нь ахуулаад дуустар нь тэднийхээ хэлж байгаа үгийг сонсдог байх хэрэгтэй. Хүүхдүүдийг ямар нэгэн асууж хахад уцаар орлоо ч юм уу зурагт үзэл за ядаргаатай чаашаа гэх юм уу тиймэрхүү үл ашаасан байдалтай биш. Яг хүүхдүүдтэйгээ хоорондоо чин сэтгэлээсээ ярилцаж тэднийг ойлгож тэднийгээ дэмжиж тэднэртэй мөн ээлдэг харьцаж тусал дэмжих зүйл дээр бас нэлээд суралцж байна да. Бидний хувьд бол өглөө гараад орой ирдэг хүүхэд бол өдөр сургууль дээр зөвхөн ганцхан эцэг багш сургууль хүмүүжүүлэх ёстой юм шиг тиймэрхүү хандлага бас байдаг байх л да. Тэгээ миний хувьд бол өнөөдөр яг үнэхээр хүүхдүүдийн хичээлийн гадуур босоод гэр ортон очиход бол эцэг эхүүд хүүхдүүдийнхаа тэр өдрөд нь болсон асуудлыг бас ярилцаж, сонсож, ойлголцож, тэрэн дээрээс нь бас ярилцаж зөв бурууг нь ялгаж салгаж явах ихтэй шаардлагатай юм байна да тий. Хүүхэд хүмүүжүүлэх эерэг аргаас суралцсан эцэг эх багш нар ангийнхаа бүх эцэг эхчүүдэд мэдээлэл өгч сургалт зохион байгуулах юм байна. За энэ чиглэлээр илүү мэдээлэлтэй болохыг хүсвэл анги бүрт хэрэгцээнд нь тулгуурлан зохион байгуулах боломжтой гэдгийг хэлж байна. За сүүлийн жилүүдэд иргэд залилах гэмт хэргийн хохирогч их болж байгаа. За үүнтэй холбогдуулан улсын хэмжээнд залилам эхлэх гэмт хэрэгээс урдчлан сэргийлэх аян зохион байгуулж байна.
За энэ хүрээнд аймгийн цагдаагийн газраас иргэд байгууллагад чиглэгдсэн олон ажил зохион байгуулж байна. Аян зохион байгуулагдаж эхэлсэн хугацаанд аймгийн цагдаагийн газраас хэсгийн төлөөлөгч болон гэмт хэрэгээс урдчлан сэргийлэх зөвлөлтөй хамтран бүх сумдад ажиллаж байгаа төрийн албан хаагчид, хувийн хвшлийн байгууллагын ажилтнуудад энэ төрлийн гэмт хэрэгээс урдчлан сэргийлэх чиглэлээр сургалт мэдээлэл хийж гарын авлага тараан ажиллаж байна. Харин мөрөн сумын хэмжээнд бүх төрлийн байгууллагын судалгаа гаргаж мөн мэдээлэл өгч ажиллаж байгаа юм байна. Энэ одоо нэгдсэн арга хэмжээний маань гол зорилго юу вэ гэхээр иргэдэд энэ яриа таниулгыг хийснээр гэмт заллам эхлэх гэмтрийн гаралт буурах, цаашлаад энэ гэмтрийг бүртгэхгүй байхад л оршиж байгаа. Тэгэхээр өөр арга хэмжээ үр дүнгөө өгөөд эхний 7 хоногийн хугацаанд байдал энэ төрлийн гэмтрийг бүртгэдэггүй өргөдөл гомдол иргэдээс ирээгүй байна. Тэгэхээр иргэд одоо мэдсээр байгаа мэдээлэл авсан хэрнээ л одоо ингээд заллах мэхлэх гэмт хэргийн одоо юу хохирогч болчиход байдаг ш. Тэгэхээр иргэд маань юу ер нь хамгийн гол нь анхаарах хэрэгтэй. За нэгдүгээрт ийм л байдлаар хамтарч ажиллаад байгаа юм л да иргэдтэй болохоор ямар байна гэхээр иргэд өөрсдөө жоохон үйлдэлтэй хариуцлагатай байж энэ заллам эхлэх гэмт тэгэхэд одоо ямар ч аргаар хамаагүй залж гин, утсаар яриад авчиж гин, Facebook, захим сошиал орчноор залж гин. Тэгэл ярьсан болгонд нь мөнгөний шилжүүлэл ч юм уу, залсан болгонд нь ингээл мөнгөний шилжүүлээд яваад хахаар иргэд маань өөрсдөө жоохон үйлдэлтэй анхааралтай хянамгай хариуцлагатай хандсан тохиолдолд бол урьдчилан сэргийлэх бүрэн боломжтой байгаа. Жишээ нь хэд одоо тэр пирамид тогтолцооны заллам эхлэх гэмтрийн сурчлагаа нь ингэж явагдаж байгаа ш. Таны оруулсан мөнгийг 300 дахин өсгөж өгье гэж байгаа. 300 дахин өсгөж өгж байгаа одоо банк ус юу гэдгийг те ямар ч тийм эдийн засгийн шинжилгээ ухааны ойлголтод ийм байхгүй байхгүй. Хүмүүс энийг байхгүй гэдгийг мэдсээр ижээж энэ рүү элсэж орчоод байгаа нь өөрсдөө иргэд өөрсдөө хариуцлагагүй байна уу? За иргэд маань энэ эрх зүйн мэдлэг боловсруулаад жаахан дээшлүүлээд ингээд явбал энэ гэмтрийн хохирч болохгүй байх. Бүрэн боломж байна шүү гэж л ингэж ажиллаад байгаа л та. Иргэд заллам эхлэх гэмт хэрэгт өртөхгүй байх нь иргэдээс өөрсдөөс шууд хамааралтай гэдгийг хэлж байна. Мөн мэдсээр байж заллуулчаад хизээ хойно холбогдох байгууллагуудад ханддаг гэдгийг ч хэлж байсан. Иймд иргэд хийж байгаа үйлдэлтэй хянуур хандах хэрэгтэй гэдгийг ч сануулж байгаамаа. Анхаарлаа хандуулж байгаа үзэгч та бүхэндээ баярлалаа. Дараагийн мэдээ хүргэе. Бүгд найрамдах Хятад ард улсын Манжуур хотын ардын засгийн ордны төлөөлөл манай аймагт ажлын айшлал хийж байна. Аймгийн засаг даргын томын газрын гадаад харилцааны хилцээс санал тавьсны дагуу энэхүү манай аймагт ажиллаж байгаа юм. Эхний удаа хэвлэл мэдээллийн байгууллага болон аймгийн соёлын байгууллагынхантай уулзаж санал бодлоо солилцлоо. Айлчлалын бүрэлдэхүүнд Манжуур хотын ардын засгийн ордны хэвлэл мэдээллийн албаны дарга бөгөөд Манжуур сонины ерөнхий редактор, мөн Манжуур хотын соёл урлагийн холбооны тэргүүлэгч, Манжуур хотын ардын засгийн ордны хэвлэл мэдээллийн албаны гадаад харилцааны хилцээний дарга, Манжуур сонины гадаад харилцааны хилцээний дарга, мөн орчуулагч гэсэн бүрэлдэхүүнтэй манай аймагт ажилласан юм а. Манжуур хот Хятад, Орос, Монгол 3 улсын хил дээр байдаг хэлийн хот. Манай аймгийн Сэлэнг, Эрдэнэт, Дорнот зэрэг аймагтай гадаад харилцаатай. Энэ удаа Хоймор нутаг Хкувсгул аймагтай хамтран ажиллахаар манай аймагт хүрэлцэн ирсэн талаар ярьж байна. Айлчлалын эхлэл болгон манай аймгийн соёлын болон хэвлэл мэдээллийн байгууллагынхантай уулзаж энэ чиглэлээр эхний ээлжинд хамтарч ажиллах талаараа ярьсан юм а. Эхний айлчлалаа хэвлэл мэдээллийн байгууллага болон соёл урлагийн байгууллагатай хамтарч байгаа нь чухал ач холбогдолтой. Үүгээрээ дамжуулан бусад салбар холбогдно гэдгийг ярьж байлаа. Манжуур хотын хувьд хэвлэл мэдээллийн хэрэгсэл цөөтөө Манжуур телевиз, мөн Манжуур сонин үйл ажиллагаа явуулдаг. Манжуур сонины хувьд 80 гаруй ажилтнтай сайт сэтгүүлтэй, утасны сонин, WeChat-ны сонин зэрэг 5-6 төрлийн бүтээгдэхүүнтэй. 7 хоногийн 5 өдөр гардаг. Мөн орос хэл дээр 7 хоногт 2 удаа хэвлэгэн гаргадаг талаарх мэдээллийг өгч байсан. Харин Манжуур телевизийн хувьд 86 ажилтнтай хамгийн том хэвлэл мэдээллийн байгууллага гэдгийг онцоллоо. Манжуур хотын төлөөлөл манай аймгийн Төмний телевиз болон Hkuvsgul телевиз, мөн эрхчлөө сонины үйл ажиллагаатай орж танилцлаа. Манжуур хотын урлагийн холбооны тухайд 12 нэгдэлтэй. Урлагийн холбооноос энэ жилдээ Багтаан зургийн үзэсгэлэн зохион байгуулах саналтай байгаагаа аймгийн удирдлагуудад тавьсан байна. Үүний дагуу гэрэл зургийн үзэсгэлэн эх 8 дугаар сард зохион байгуулахар болжээ. Мэдээллийн хөтөлбөр улсын хурлын гишүүн Мөнхбаатарын ажлын албанаас ирүүлсэн мэдээгээр үргэлжлэн танд хүрч байна. Тэрээр улсын хурлын чуулганаар туслах прокурорын томилгооны асуудал хилцэх үеэр өөрийн байр сууриа илэрхийлсэн байна.
За улсын их хурлын гишүүн Мөнхбаатар 2 нэр дэвшигчийг дэмжиж байгаагаа илэрхийлээд прокурорын байгууллагын тогтолцоо за хариаллын асуудлыг ярих цаг болсныг хэлсэн байна. Тэрээр Монгол Улсын ерөнхийлөгчөөс прокурорын хуулийн дагуу 2 нэр дэвшигчийг зөвшөлдсөөр ирүүлсэн. За нэр дэвшигчдийн хувьд хуульд тавигдсан шаардлага хангасан туршлагатай хүмүүс учраас нэр дэвшигчдийг дэмжиж байгаагаа илэрхийллээ. За мөн прокурорын байгууллагын тогтолцоо хариаллын асуудлыг цаашид ярих ёстой гэдгийг хэлсэн юм а. Энэ прокурорын байгууллага бол ихэнх улсад бол гүйцэтгэх мэдлийн байгууллагатай хамаардаг л да. За манайд л энэ прокурорыг бол 1990 оныхаа үндсэн хуульд шүүх эрх мэдлээсээ ийм бүлэгт хамруулсан. За эндээс бид прокурорыг гүйцэтгэх мэдлийн байгууллага биш одоо шүүх эрх мэдлийн байгууллагад хамруулж ойлгодог болчиход байгаа юм. За ер нь бол прокурор бол шүүх эрх мэдлийг хэрэгжүүлдэггүй шүү дээ, тийм ээ. Ер нь бол нийгмийн хэв журам хамгаалах, гэмт хэрэгтээ тэмцэх, гэмт хэрэгээс урьдчилан сэргийлэх одоо чиг үүрэг бол гүйцэтгэх мэдэл байдаг. Энэ аль ч улсын засгийн газарт байдаг ийм үндсэн үүрэг байгаа юм. Ийм үүргийг хэрэгжүүлдгийн хувьд ч тэр прокурорын байгууллагын хувьд бол энэ гүйцэтгэх мэдэлтэй энэ хууль зүйн одоо сайдын шиг тийм үү хууль зүйн эрхлэх асуудлын хүрээнд одоо байх ёстой гэж бас бодож явдаг хүмүүсийн нэг л дээ. Тэгэхээр ер нь ихэнх улс орн буюу одоо Канада, Франц, Өмнөд Солонгос, Энтэг, Австрали гээд ихэнх улс орнууд бол одоо прокурор нь гүйцэтгэх мэдэлтэй одоо хатгалагдаж хамаарч явдаг. Бусад өөр байгууллагуудын хувьд ч байна л да. Авилгатай тэмцэх газрын хувьд ч гэсэн бас гүйцэтгэх мэдлийг хэрэгжүүлж байгаа. Авилгатай тэмцэх, авилгаас урьдчилан гэдэг бол одоо гүйцэтгэх мэдэл хамаарах учиртай ийм л ажил байдаг. Гэтэл бас үнийг одоо улсын хурлын дэргэд байгуулад явуулсан. За ер нь альва нэг бид байгууллагыг одоо хараад бас бие даасан байлгана гэхээр улсын хурлын дэргэд юм уу улсын хурлаас байгуулдаг. За засгийн газар ерөнхийлөгч гээд одоо бүхэл субъектүүдийн ийм оролцоотойгоор албан тушаалтнуудыг томилдог ийм болгочиход байгаа. Тэгээ энэ эцэстээ бол одоо төрийн эрх мэдэл хуваарлах энэ зарчим омлынхаа хувьд одоо хэн хаана хамаарат байгаа юм. За энэ уялдаа холбоо нь хаана байх юм. Хэн хэрхэн хяналт тавих. За мөн ажил үргийн хувьд нь бол бас ингээ алдагдаад байгаа юм аа. Ийм учраас энэ асуудлуудаа бас цаашид бас ярих шаардлагатай байгаа гэдгийг бас хэлье. За хоёрдугаар нь мөн тэрээр хуулийн байгууллагуудын хамтын ажиллагаа маш чухал. За өмнө нь шүүх эрх мэдлийн болон хууль хяналтын байгууллагуудын нэгдсэн зөвлөгөө гэж хийдэг байхад бүх мэргэжлийн байгууллагууд оролцож хуулийн хэрэглээ, практик тохиолдож байгаа асуудал, бодлогын төвшөнд хийгдэх ажлаа төлөвлөн нэгтгэдэг байсан нь алдагдсан. За тэгвэл улсын ерөнхий прокурорынхан энэ ажлыг цаашид зохион байгуулах шаардлагатай байгаа гэсэн юм а. Өмгөөлгээд байна. Хамтуугаа үзэгчдэд баярлалаа. Мэдээллийн хөтөлбөр тодруулга мэдээгээр үргэлжилж байна. За аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын тэргүүлэгчдийн хуралдаанаар Могонгол хувьцаат компани хувьцаа эзэмшигчдийн хуралд өмчийн төлөөлөл томилох. За төлөөллийн удирдах зөвлөлд нэр дэвшүүлэх, за мөн эрчим хүчний төлөөлөн удирдах зөвлөлд чиглэл өгөх тухай асуудлуудыг хилцэж шийдвэрлсэн байна. За энэ талаар бид аймгийн засаг дарганы хамгаалалтын газрын орон нутгийн өмчийн газрын дарга болдоос тодрууллаа. Аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын 2019 оны 4 сарын 24-ний өдрийн иргэдийн хурлаар манай газар 4 асуудал оруулсан байна. За өмчрөн шилжүүлэх, хаагтлах, за худалдах, за мөн Могонгол Хкувсгул эрчим хүч компаниудтай холбоотой асуудал ингээ орсон. Тэгэхээр Могонгол хувьцаат компанийн хувьд бол өнөөдөр яг дөрвөндөө бол 51% төр, 49% нь бол хувь нийлүүлэгчдийн одоо хөрөнгөө гэж ингээ дүрм гарсан байдаг. Монгол Улсын их хурлын 1999 оны 5 сарын 13-ны 29 дугаар тогтоолоор заахтаа бол төрийн эзэмш нь 77.2% гэж заасан байгаа. Тэгэхээр өнөөдрийн хурлаар бол бид нар Могонгол хувьцаат компани хувь нийлүүлэгчдийн хурал 2019 оны 4 сарын 29-ний өдөр оролцож байгаа. Энэ хуралд оролцох өмчийн төлөөлөгчийг томилсон. За өмчийн төлөөлөгчөөр Б2 орон нутгийн өмчийн газрын мэргэжилтийг томилсон. Ингээ хуралд бол Хкувсгул аймгийг одоо төлөөлж Хкувсгул аймгийн ард иргэдийг төлөөлж өнөөдөр Могонгол хувьцаат компани хуралд оролцож байна гэсэн үг. Өөрөөр хэлбэл манай төрийн болон орон нутгийн өмчийн хуулийн заахтаа бол аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хурал нь бүх ард түмнээ төлөөлж одоо нийтийн өмчийн эзэн байна гэдэг ингээд хуульчилсан байдаг. За энэ дагуу өмчийн төлөөлөгчийн удирдамжийг батлаа. Өмчийн төлөөлөгчийн удирдамж бол Могонгол хувьцаат компани хувь нийлүүлэгчдийн хуралд орж байгаа. Могонгол хувьцаат компани санхүү үйлдвэрлэлийн үйл ажиллагааны тайлангийн төслийг дэмжиж ажиллах. За мөн Могонгол хувьцаат компани төлөөллийн удирдах зөвлөлд төрийг төлөөлж оролцох бүрэлдэхүүнийг одоо дэмжих. Өөрөөр хэлбэл иргэдийн төлөөлөгчдийн хурлаас Могонгол хувьцаат компани төлөөллийн удирдах зөвлөлийн
нэр дэвшүүлэх ороонд одоо 5 эрхмийг санал болгож байгаа. За энэ дээр хөгжлийн бодлогын хэлтсийн дарга аз заяа. За статистикийн хэлтсийн дарга Базар Дамбуу. Хорон нутгийн өмчийн газрын мэргэжилтэн зэб их баяр гэсэн энэ одоо 3 хүнийг бол төрийн өмчийг төлөөлж компани төлөөллийн удирдлагыг ажиллуулахаар бол санал болгож байгаа. За энийг удирдамжин дээр өгсөн эдгээр хүмүүсийг дэмжиж төлөөллийн удирдлагын зөвлөдөх төрийн төлөөлөлт сонгоо гэсэн ийм зөвлөмж өгч байгаа. Тэгээ манай өмчийн төлөвч бол нийт 51% төлөөлж одоо гар өргөнө. Дээр нь Могон гол хувьцаат компани 2018 оны санхүүгийн үйл ажиллагааны үр дүнгээр бол 1 тэрбум төгрөгийн ашигтай ажилласан. За энэ ашиг хуваарлах асуудлаар бол удирдамж өгч байгаа. Энд бол төрд буюу Hkuvsgul аймгийн одоо төсөвт 510 сая, за хувь нийлүүлэгч 490 сая төгрөг хуваарлахаар удирдамжийг бол өгсөн байгаа. Түүнчлэн цаашдаа Могон гол хувьцаат компани дээр энэ дүрмэнд бол заашгүй өөрчлөлт оруулах шаардлагатай гэж аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хурлаас саяны 2019 оны 4 сарын 3-ны өдрийн ээлж 10 дугаар хуралдаанаас бол шийдвэр гаргасан. Могон гол хувьцаат компани дүрмийг өөрчлөө. Яагаад гэвэл Монгол улсын их хурлын 1999 оны 5 сарын 13-ны өдрийн 29 дугаар тогтоолоор Могон гол хувьцаат компани өмчийн 77.2% нь төрийн өмчөө гэсэн. Тэгэхээр энэ тогтоол өдрийн хүртэл хэрэгжихгүй яваад байгаа. Тэгэхээр энэ тогтоолыг хэрэгжүүлэхтэй холбоотой хувь нийлүүлэгчдийн хурлд бол асуудал оруулах ёстой гэж өмчийн төлөөлөгчд удирдамж өгч байгаа. За тэн дээр юу гэж нэгвэл цаашдаа Hkuvsgul аймгийн ард түмний одоо мэдлийн өмч бол 77 болно. Тийм учраас дүрмэнд бол ийм өөрчлөлтийг одоо оруулах шаардлагатай байна гэсэн асуудлыг хувь нийлүүлэгчдийн хурлд оруулна. За хувь нийлүүлэгчдийн хурал дээр энэ асуудал яригдах байх. Манай хувьцаа эзэмшигчнээс ч гэсэн бас төрийн шийдвэрийг хүндлэх байх гэж бодож байгаа. Яагаад гэвэл Hkuvsgul аймгийн Могон голын хувьцаат компани өмчийн 77% нь Hkuvsgul аймгийн ард иргэдийн өмч гэсэн үг. Өөрөөр хэлбэл. Тэгэхээр энийг одоо бол 51 гэж яваад байгаа юм. Энийг одоо 77 гэдэг энэ тоон дээр одоо их хурлын тогтоолыг хэрэгжүүлж хүргэе гэдэг ийм удирдамжийг өгч байгаа. За тэгэхээр энэ бол яг энэ өдрийн хурлаар мэдээж шийдэхгүй яагаад гэвэл хэлцэх асуудлын төлөвөнд байхгүй учраас дараагийн хурлаар хэлцэгдэх байх. Дараагийн хурлуудад энэ асуудлаа хэлцээ гэдгийг албан ёсоор хувь нийлүүлэгчдийн хуралд бол өмчийн төлөвлөгчөд дамжуулж өмчлөгчийн зүгээс бол чиглэл өгч байгаа. Дараа нь бол Hkuvsgul эрчим хүч компани техник зохион байгуулалтын арга хэмжээний төлөвлөлтөнд бол өөрчлөлт оруулъя гэсэн. За энэ дээр яаж нэг бол Азийн хөгжлийн банкнаас Hkuvsgul аймгийн нэгдсэн эмнэлэг дээр 1 тэрбум 100 сая төгрөгийн одоо хөрөнгө оруулалт хийх гэж байгаа. Энтэй холбогдуулаад эрчим эрүүл нэгдсэн эмнэлгийн одоо цахилгааны хангамжийн дэд өртөөнийх нь хүчин чадал нь 400 ГВ байдаг. Энийг 145 ГВ-аар нэмэгдүүлэе гэж эрүүл мэндийн яамнаас чиглэгсэн. За энэний дагуу бол Hkuvsgul эрчим хүч компаниг энэ нэгдсэн эмнэлгийн одоо цахилгааны хаалттай хойрлох байгууламжийн хүчин чадлыг нэмэгдүүлж хөрөнгө оруулалт хийхийг өнөөдөр иргэдийн төлөөлөгчдийн хурлаар зөвшөөрсөн байгаа. За ингэснээр бол Hkuvsgul аймгийн нэгдсэн эмнэлгийн одоо эрчим хүчний цахилгаан эрчим хүчнийх нь одоо хүчин чадал шугам сүлжээ, тоног төхөөрөмжийн хүчин чадлыг нэмэгдүүл шинчлэх энэ ажлыг бол хийх гэж байна. Тэгээ энэ ажил бол амжилттай хэрэгжих байхаа гэж бодож байгаа. Өнөөдрийн хурлаар бол энэ дээр Hkuvsgul эрчим хүч компани техник зохион байгуулалтын арга хэмжээнээс энэ мөнгийг гаргаад хэрэгжүүлж бай гэсэн ийм өөр даалгаврыг өгсөн байна. Бид үзэгч та бүхэндээ Тэнгэрийн цаг мэдээллийн хөтөлбөрөөр хүргэлээ. Анхаарлаа хандуулсан үзэгч та бүхэндээ баярлалаа. Бид мэдээллийн их сурвалжийг 7038 84 41 дугаараар утсаараа холно. Үзэгч та бүхэн сайхан амраарай баяртай.